3 дугаар хэлцүүг алах зөвлөө шинэ үндсэн хууль тэ болчлоо гэсэн үг. Тэгэн гутаа энэ ердийн хууль болоо явчихна. Тэгэн гутаа дурын байдлаар 34 хүний юм уу 35 хүний конопо цуглуулад хугацаан дээр тоглолт хийнэ. Одоо тэр холимог тогтолцоо гэвэл тэр дээр ингээл та нар 24 гэл сайхан инээж байгаа. За фронтод гэж хэлж болно да. Одоо дайны талбар руу явах гэж хүмүүс чинь жагсаалтанд орсон хүмүүсээрээ дормжлуулаад дуусна. Тэгээ та нар өөрсдөө л мэд энэ хуулийг баталж байгаа бол ихэнх нь өнөөдөр яах вэ? Нөгөө архагууд бол арын фронтод буюу намынхаа нэрийн дор нуугдаад явах бах. Журмын тухай хуулиа одоо явуулах гэдэг цаад санаа чинь за одоо ингэ тавьчихсан ши одоо цөөхөн нөгөө 3 дахь хэлцүүлэг дээрээ оо зарчмын зөрүүтэй санал орлоо гэж 39-оор шийдэх гэж ингэж давхцуулж яваад байгаамаа. Одоо худлаа ингэж 24 он юм баталчаа дараад нь та нарыг хөлхөтөөд 20 он болгох чинь шүү ердийн хуультай адилхан гэж баасан гүш улаан цагаан мушгиж тайлбарлаад ах тэрэнд нь гişүүл би итгэе итгэеч. Дагаж мөрдөх журмын тухай хуулиа та бүхэн харчих. Энэ хуулийн дээр чинь энэ үндсэн хуулийн нэмэлт өөр шиг дагаж мөрдөх журмын тухай хууль үндсэн хуулийн нэгэн адил хүчин төгөлдөргөө бичсэн байгаа. Одоо өнөөдөр та нар яагаад энийг яаравчлан оруулаад байгаа вэ гэвэл одоо ингээ 3 дугаар хэлцүүлгээр дуусангууд дахиад 4 дугаар хэлцүүлэг гэж ойлголт үндсэн хуулинд байхгүй. А энэ хуулийн 4 дугаар хэлцүүлэг автоматар нөгөө ердийн олонхоороо буюу 34-өөр шийдчихэ. Сая та нар 25 жилиг юу 25 оноос гэснийг зориуд өөрчлөж байгаа байхгүй. Ягаад вэ гэхээр бол энэ бол 50 нас орсон учраас 45-та одоо юу гэдэг юм хүмүүсийг ерөнхийлөгчд дэвшүүлэхгүй гэдэг юу тавьж байгаа. Гогцоо. 45-та хинч гараад ирэх магадлалтай учраас одоо тэрэн шигээ одоо өнөөдөр холимог тогтолцоогоо зориуд оруулж ирэхэд ингээ хуульдж байна. Би анханасаа л хэлээд байгаа. Халтмаагийн батуулга ерөнхийлөгчд хаг төмсөгдүүлсэн ардны намын жидүүчд концессчд дээрэс нь нөгөө Бацамдан болд зэрэг нөхдүүд нямд оржихоо юу гэдэг суган тавьчулагчад үхэн хатан өнөөдөр энэ Монгол төрөөр тоглож байгаа би ичэн дургуутж байна аа.